Монголын мэдээ телевиз онцлох зочны ярилцлага үзэгчид та бүхэнтэй хүргэхэд бэлэн боллоо. Тээврийн цагдаагийн албанаас орон нутгийн зам хөдөлгөөний соёл урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээг улс орон даяар эхлүүлж байна. Бид энэ удаа энэтэй холбоотой мэдээлэл авахар студидтэй Тээврийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн хурандаа Бөхбатыг үржүүлээд байна. Сайн байна уу? Өдрийн мэндүргээ тань. За өдрийн мэнд. За Тээврийн цагдаагийн албанаас бол одоо жилдээ хэд хэдэн томоохон одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна. За сүүлд бол одоо бяцхан зорчигч нартай аяныг өрнүүллээ. Энэ удаад бас шинэ аян эхлэх гэж байгаа тухай мэдээллийг өгөх гэж байна л да. Одоо бол нөгөө зуны улирал эхэлж байна. Иргэдийн хувьд бол нөгөө хөдөө орон нутгийн замд зорчих нь бол их сэтгэлтэй. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад бас хийж хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар манай үзэгчд мэдээлэл өгөхгүй юу? Тийм нөгөө халуун дулаан найр наадам нөгөө ийш тийш явдаг цаг эхэлж шүү дээ. Яг энэ үеуд дээр нөгөө нийт зам дээр үлдчихэж байгаа гэмт хэрэг ослын ялангуяа орон нутгах энэ ослын тоо маш өндөр болдог. Тийм учраас цагдаагийн байгууллагаас энэ өнгөрсөн оныхоо криминологи судалгаа болон статистик дүн мэдэн дээр гарч байгаа үйлдвэрсэн гэмт хэргийн шалтгаан нөхцөл дээр бүгдийгээд энэ үйл ажиллагаануудыг явуулах зөв. Гэхдээ ийм чиглэлээр явуулах зөв байна гэдэг юу хэлж байгаа ажил гэж ойлгож байна. Өнгөрсөн онд ер нь яг зам тээврийн ослын хэдэн хувь нь орон нутгийн замд гарсан бэ? Тэгээ ерөөсөө өнгөрсөн онд бол бид нэр ингээд 500 хүний бүрэлдэхүүнийг 24 цагаар 186 цагт ажиллаулаа шүү дээ орон нутгийн замуудад. Одоо жишээлбэл нөгөө хурд цогтуу ингээд энэ ажиллагаанууд дээр хяналт тавиулаад ингээд ажиллахад одоо жишээлбэл нас барсан гэмтэр гэлдэх бол 26.4% тийм ээ. Гэмтсэн хүний 9.6%. Ер нь зам тээврийн ослыг яг энэ одоо саруудад 26.9% ингээд тодорхой хэмжээгээр буурсан юм үзүүлэлтүүд харагдаж байгаа байхгүй. За яг ингээд энэ хяналт шалгалт маань ингээд бид нар одоо 500 албаагч хийж штэ тий 500 албаагчийг бид нар 100-аад машинтай өшөө ингээд бас одоо орон нутгуудад хэрэглэж байгаа нөгөө хоёулгүй байдлын техник хэрэгслүүдтэй ингээд бид нар ингээд ажиллаулж байгаа. Одоо энэ жил бол ингэж ажиллахад нэг ийм тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн. Гэхдээ үр дүнд хүрсэн одоо энэ дээрээ бид нар зөв юм хийжээ. Ийм шалгалт маань зөв байж. Одоо энэ мэн жоо учир дутагдaltaй болсон байна гэх. Энэ дээрээ дүгнэлт хийж аваад ахаад энэ үйл ажиллагаагаа явуулж эхэлж байгаа. Яг тэгвэл энэ саруудад нөгөө нийт үйлдэгдээд байгаа гэмт хэрэгүүдийн чинь дийлэнх хувь нь бол яг энэ саруудад. Ялангуяа нас барсан гэмтсэн хүний дийлэнх нь орон нутгийн замд үйлдэгдээд байна шүү дээ. Одоо жишээлбэл ингээд 2018 онд 562 хүн нас барж 432. Жид бараг 78% нь орон нутгийн замд үйлдэгдсэн байх жишээтэй байна. Тийм ээ. Одоо тэн дээрээс нэмээд жил болгон 45-аас 60 хүүхэд амнасаа алддаг. Энэ 45-аас одоо өнгөрсөн жилийн 45 хүүхэд амнасаа алдсны одоо 34.5 нь орон нутгийн замд ингээд 73.56% нь орон нутгийн замд л үлдгэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо бидний энэ орон нутгийн зам гэдэг ахаад энэ тоо өшөө нэмэгддэг энэ хэсгүүдэд бидний цагдаагийн байгууллагын шалгалтыг алба агчтайхан одоо Тээврийн цагдаагийн алба агчтайхан бүрэлдэхүүний бусад нөгөө анги байгууллагуудаас хүч нэмэгдүүлж хагаад ингээд иргэдийн аюулгүй байдал энэ орон нутгийн холын зам 50 тухтай ослоггүй зорчих төслийг бүрдүүлэх чиглэлээр явуулдаг үйл ажиллагаанууд юм байна. Орон нутгийн замд энэ үйлдэгдэж байгаа осол авааруудын хамгийн голлох шалтгаанууд нь чухам юу вэ? Тэгээ хамгийн амжилттай бид нар энэ юу болоод яагаад ингэж байгаа гэдгийг мэдээд судалж гаргаж ирээд бүгдний нүдэн дээр ил байгаад байгаа. Одоо жишээлбэл хурд хэтрүүлсэн ослоос нас барсан гэмт хэргийн 54% гарсан байна шүү дээ. Хурд хэтрүүлдэг ослоос. Тэгээ 32.3% согтууруулах нарын зүйл ирсэн үедээ болсон. Ингээл харахад л маш ойлгомжтой байгаа. Шалтгаан нь хурд хэтрүүлэг, согтууруулах нарын зүйл хөдөлгөөнд оролцохтой аюулгүй. За бусад дагалдах одоо зөрчлүүд байна л да. Нэг 17 төрлийн зайлшгүй одоо зөрчгөл зам тээврийн ослонд аваачдаг ийм зөрчлүүд байна. Энэ болгоныг бид нар одоо энэ орон нутгийн замд одоо энэ саяны таны ярьдаг энэ урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээгээр бид нар тэр төрлийн гарч байгаа замууд дээр тэр төрлийн зөрчлүүдийг энэ олон нийт газар дээрээс нь мэдээлэх, самбарууд байрлуулах, маш олон төрлөөр жолооч нарын бүхээгтэнд орж энэ хүмүүст одоо ингэж хэлж зөвлөж сэрэмжлүүлэх юм үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Тэгээ энэний үр дүнд бол бас тодорхой хэмжээгээр ингээд буурнаал гэж ингэж харж байгаа. Ер нь бол жолооны ард суугатаа хурд хэтрүүлж болохгүй, ариг согтууруулах хундаа хэрэглэж болохгүй гэж хүн болгон мэддэг. Одоо энэ бол одоо ёстой нөгөө жолоо барьж байгаа, машин барьж байгаа хүн болгон тангад ном шиг мэддэг асуудал мөртлөө яагаад ер нь иргэд үнийг ингээд хэрэгжүүлж чадахгүй өөрсдөө аймнасанд хайхрамжгүй ингээд хандаад байдаг. Тэгээ харамсалтай нь одоо тийм байна л да нөхцөл байдал. Одоо бид нар ингээл хүүхдийн бяцхан зорчигчийг таасаа мэдчихэж штэ. Бяцхан зорчигч энийг ингээл явуулаад гутам зам 5 хүнийг сэтгүүлчтэйг аваад өөрийнх нь хүүхдийг өөрсдөөс хамгаалах үйл ажиллагаа ингээ явуулж байгаа эцэг эхчүүд тэрийг эсэргүүцэж штэ. Хүүхдийг энэ Монгол улсад парк шинжилтийн
60 гаруй хувийн эзэлж байгаа буруу талтай өрөөлтэй тээврийн хэрэгслийн уртлын судал суулгаж явснаас 2018 2019 он гараад 19 хүүхэд нас орсны 16-гийн 86% нь өөрөөр хэлбэл одоо бараг 14-5 энэ уртлын чинь буруу талтай өрөөлтэй тээврийн хэрэгслийн чинь урталт буруу тээвэрлэгдэж явж байгаа нас орчаад байна. Тэр бэртэж гэмтсэн 2018 онд бэртэж гэмтсэн 1004 хүүхдийн 98% нь энэ буруу тээвэрлэлтээс чинь болоод байна. Ингээд бид нар бүр гудамжинд явж байгаад одоо энэ зөрчөөд байгаа нөхдүүдэд бүр зогсоож байгаа нэг бүрт бараг хэлж шít. Одоо барагч биш үтгэж хэлж эхэлсэн бид нар. Одоогийн байдлаар ингээд хүүхдээ буруу тээвэрлж байгаа 10 хүртэлх насны хүүхдээ ганцаараа явуулсан байгаа. Бид 300 гаруй эцэг эхийг бид нар илрүүлээ шалгалтанд хамруулчаад байна. Сургалтанд. Гэхдээ нөгөө нэг шүүмжлээд байдаг торох гэж эдрийг хийгээд байна гэж яриад байдаг асуудлын яахын тулд удирдлагуудаа танилцуулж хагаад нэг удаа тороххгүй нөгөө зөрчлийн бүртгэж аваад энэ хүн ингэж зөрчил гаргасан шүү. Цагдаагийн байгууллага энэ хүнийг сургалтанд хамруулсан шүү. Дараагийн ээлжинд бол одоо яалтч хүн нөгөөдгөө хариуцлага тооцохоос өөр арга байхгүй. Эсвэл өөр арга хэлбэрээр энэ хүнийг хянахаас өөр арга. Яагаад тэр хүүхдийн амнаас эрүүл мэндийг одоо хорлон сүтгэх гээд байна гэсэн юм санаатай оролдлого байна уугүй гэдгийг шалгах хүртэл ийм ажил хэмжээг явуулах гэж байна шүү дээ. Ингэж бид нэр энэ үйл ажиллагаатай явуулж хахад манай иргэд өөрсдөө энийг бол одоо яг одоо таны хэлдгээр өөрсдөө сахин биелүүлэх хэрэгтэй байна. Тэгвэл бусад орны нөхцөл байдлуудыг хараад хахад одоо жишээлбэл саяны хамгийн тэргүүлэх шалтгаануудыг эзэлж байгаа хурд, согтуу хэд ядарсан үедээ тээвэрлж болоодох нөгөө буруу тээвэрлэлтээс хүүхдүүдэд тээвэрлэх эдийн зөрчлүүд төр маш өндөр хэмжээний одоо юу байждаг. Нөгөө хариуцлага байждаг. Тийм ээ одоо жишээлбэл хүүхдээ буруу тээвэрлэх юм бол хүүхдийг хураагаад авчдаг ч юм уу. Ахаад тээврийн хийсласаа одоо тээвэрлэхгүй жолоодохгүй байх. Одоо яагаад гэвэл тэр хүнийг ингээд энэ үед өгөх юм байна. Эсвэл хин нэг амь насыг хохирох юм байна. Тийм учраас энийг бариулахгүй байжгаад амь насыг аврах гэдэг ийм бодлого явуулт юм байна л да. А манад бол зүгээр нөгөө нөхдүүд одоо барайл те. Тэгээд бид нартай одоо цагдаа нарын ингээд тийм шаардлагын тавихаар яахлаараа миний хүүхд чамд аваад таньж гэдэг. Ийм юм ярьдаг эцэг хөө одоо харамсалтай. Энэ удамаар дүүрэн явж штэ. Хяналт хүлээлгэх хариуцлага сул байгаад байна уу? Ер нь одоо юу гэдэг иргэдийн ухамсарыг нэмэгдүүлэх эсвэл одоо юу гэдэг энтлийн мэдлэг мэдээллийг өгөх тал нь одоо сул байгаад байна уу? Аль нь яг ингээд энэ осол аваарууд буурахгүй байх шалтгаан болоод байна. Маш олон зүйлийн хүчин зүйлүүд байдаг. Би сая цахаас нь хэллээ шүү дээ. Тэр эдийн засаг юм уу? Тэр сахилах хариуцлага юм уу? Ирэх зүгээр гэж ирэх зүүн орчныг бүрдүүлж өгөөд ингээд эдгээр хүмүүсийн аюулгүй ажиллагааныхын дадал суулгаад тэр дадланд зуршил болтол нь ийм санкцтай байжгаад тэгээ нөгөө хүмүүс чинь зуршил болцохороо дадал чинь зуршил болно шүү дээ. Зуршил болцохороо яг уу аюулгүй байдал нь хин нэгэн хүн чамайг тэг шийтгэнэ. Насаарч ирэхин наснаа юу гэдгийг ийм олон төрлийн шийтгэл хэлсэн ч гэсэн тэдгээр хүмүүс маань тэрийг зөрчгөө болоод аюулгүй байдлыг тахлаа суучдаг юм байна л. Тэр нь зуршил болоо суучдаг. А тэрний дараа бол одоо хятад улсад цогтуугуур сундрын зүйл хэрэгсэн үедээ тэрч болоод хүний амнаас охиросон бол таныг цаазаар аавна гэдэг ийм одоо хуйлтай байна шүү дээ хятад улс тийм ээ. А ингээд бол хятад одоо тэрийг эсэргүүцэлгүй би цогтуу явж байгаа хин нэгний хүүхдийг мөргөж алж эсвэл таныг мөргөж ална. Эсвэл би өөрөө өхөн. Тэгэхэд намайг та нар ингэж цаазаар авч болохгүй гэж эсэргүүцэж байгаа юм сонсогддгүй шүү дээ. А тэгвэл энэ хууль эрх зүйн зохицуулт маань өөрөө юутай болдог байхгүй дадал суулгаж өгдөг юм байна л да. Зуршил болох чиглэлээр нь ингээд зуршил болцсны дараа бол одоо юу гэдэг хууль эрх зүйн орчноо бууруулдаг ч юм уу те. Одоо ийм арга хэмжээнүүдийг авах болохгүй. Гэтэ бол одоо ямар цаазаар авах ялтай болох гэж байгаа биш. Ер нь бол эдийн засаг аарна, татвар аарна, даатгалаар нь тийм ээ. Маш олон төрлийн унжаваа тээврийг одоо Монгол улсад 71% дэш 10 жилээс дэш насжилттай байна шүү дээ. Энэ 10 жилээс дэш настай тээврийн хэрэгслүүдийн чинь 83% нь өнгөрсөн оны зам тээврийн ослыг үлдчихэд байна шүү дээ. Тэгээ энийг ингээд бариа явах. Энийг барих эрх нь яадгүй. Тэр татвар даатгал одоо энэ төлөөд байгаа юм бүх юмныхын хариуцлагатай холбогдолтой байд юм байна л да. Бас ингэж хүмүүжүүлдэг. Одоо шийдвэл би нэг ч зөрчил гаргадаггүй бай тээ. Та одоо ингээд эсвэл би зөрчил гаргадаг та нэг зөрчил гаргадаг гэж олооч хоёулаа. Хоёулаа адилхан юм төлөөд хоёулаа адилхан үйлчлэгэнд хамрагдаад хоёулаа адилхан үйлчлэг аваад яваад иж одоо болохгүй ийм юм руу шилжсэн байна. Тэгэхээр нөгөө татвар даатгал дээр зөрчдгүү тань дээр болохоор 20%, 50% яваал аюул ерөөсөө баг зүйлдээ төлөхөө байлаа. Та ерөөсөө зуршлага гаргадаг гэж болооч. А би болохоор нөгөө таны зуршлага гаргадаг учраас ингээл ийм хариуцлагч байна. Эдийн засгаар дамжуулсан хариуцлагч. Ингэж маш өндөр хэмжээний одоо ийм их зүүн зохицуулт байжгаад нөгөө хүмүүсийн манд ахлах дэмждэг ийм ч асуудал байна. Одоо тэрнээс биш одоо жил болгон импортоор 100 гаруй мянган тээврийг орж ирж байна. Тэгээд нийслэл Улаанбаатар хотын маань амьдран сууж байгаа, оршин сууж байгаа хүмүүсийн тав жил болгон нэмэгдэж байна. Тэтгэж зориулагдсан одоо нөгөө юу ямар хаа бол хот байгуулалт тэгээ нөгөө зам харгуу эдийн дэд бүтцсэн маань ямар байгаа гэдэг нь бас тодорхой л доо.
дүрмээ мэддэг, дагдаг байхаас гадна хувь хүний хариуцлагын асуудлын дээр яригдах байх л та. Сайн жолооч бид бэлдэх хэрэгтэй. Бэлдэнэгээд ярихаар энэ бол нөгөө жолооч бэлдэж байгаа сургалтын төвөдтэй холбоотой болж эхлэх гэдэг. Та яг энэ салбарт ажиллаж байгаа хүний хувьд бас энэ асуудлыг хариуцж явж байгаа хүний хувьд яг одоо манай Монгол улсын жолооч бэлдэж байгаа энэ сургалтын систем хэр сайн байна. Бид одоо жолооч болж байгаа тэр хүмүүсээс нь эхлээд дүрмийг нь сайн таниулдаг, ойлгуулдаг, хариуцлагыг нь ухамсарлуулдаг тэр системийг бас нэмжээж нэг талаас нь ославаар буурах нөхцөл болох болов уу гэж би дотроо бодоод байна л да. Дэлхийн жолооч бэлтгэх чиг хандлага бол яг өөрийнхөө аюулгүй байдал. Энэ Монгол Улсын замын хөдөлгөөний дүрм гэдэг маань өөрөө дандаа нөгөө болсон процесс үйл явдал, нийгмийн харилцаа тий дараалал тогтоож яг тусаар бичигдсэн байдаг л та. Одоо өрөөний сахилах соёл ёс журам биш энэ зам дээр үлдэгдэж чинь энэ чинь 20 км-с 200 км хүртэл хурдтай Тээврийн эхэлж болоод байгаа нөхдүүд бол аюулгүй байдлаа хангахгүй энэ дараалал тогтоосон замын хөдөлгөөний дүрм гэж байгаа энэ дүрм журмыг сахин биелүүлэхгүй явахаар л энэ ослын хүч ингэж үлдэгдэд бидний санаа зовоогоод байна шүү дээ. Тэгэхээр тэр жолооч бэлтгэх үйл ажиллагаа гэдэг бол хамгийн номер 1. Энэ бол эзээч тэр одоо хүмүүсийн яриад байгаа шиг энэ хэрэгцээ болчихжээ энэ тэгээд хүмүүс яриад байгаа та би ерөөс санал нийлдэг. Энэ бол бүр мэрэгжлийн мэрэгжил байх хэрэгтэй юм байна. Тийм ээ. Бид нэр хэрэгцээгээд эхнэр хайртай эхнэрээрээ Тээврийг мэдхгүй хайртай эхнэрээрээ Тээврийгч болоод байгаа амнисийн охироос тарахгүй зү. Бид нар энэ хэрэгцээ юм байна гэдээ хүүхдээ буруу тавилж байгаа нөгөө бидний амьдралын зорилго болсон хүүхдийн амнисыг охироос тарахгүй зү. Тэгэхээр дэлхийн жиг хандлага юу гэхээр энэ хүмүүсийн өөрсдийгөө хамгаалах энэ чиглэл рүү явуулдаг юм жолооны курсууд. Тойруулаад жолооных нь юм хамаарах бүх зургуудыг тавьчихдаг, өөрөө судалж ирээд шалгалтаа өгдөг, жолоогоо өгдөг, бэлддэг энэ системд шилжүүлсэн. Тэр хувь хүний өөрийгөө хамгаалахын чадвар руу хөгжүүлэх чиглэгдсэн байна. Шалгалт хүлгэн тэрэндээ тохирсон байна. Чадахгүй бол 2 жил, 3 жил Тээврийг жолоодохгүй, шалгалтаа өгөө явж байгаа хүмүүс зөндөө. Өөрсдөө ч гэсэн тэр ухамсарлцсан. Би энийг сурахгүй бол энэ лөө ороод үхээд үгүй тэгээд. Энэ ч утгаараа нөгөө нэг осол хэргийнхэн тоо найдвартай жолооч нар гарч ирдэг учраас одоо тийм тодорхой хэмжээнд баригддаг тий. Одоо шилбэл зам тээврийн осол өвөлдөгдсөн ингээд насны байдлыг хаваад үсэх юм бол яг 0-оос 7 жилийн насжилтаа одоо жолоочтууд нөхдүүд хамгийн их ослыг өвөлдсөн байдаг шүү дээ 70 гаруй хувь. Туршлагагүй. Тийм, туршлагагүй л гэсэн үг. Тэгэл 7-оос дээш одоо 15 болоод ирэхээр нэг 10 идэх үү. Тэгэл 15-аас дээш болоод ирэхээр бараг л үлдэхгүй 0.100 хэдөө ингээл ингээ явчихж байгаа нь яг энэ жолооч бэлтгэх үйл ажиллагаа юу ямар хөө байна гэдэгтэй шууд холбоотой байгаа байхгүй. Ер нь бол тэгж л харагдаж байгаа. Тий. За орон нутгийн зам хөдөлгөөний соёл урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээ өнөөдрөөс эхэлж байгаа гэсэн. За яг энэ арга хэмжээний хүрээнд ямар ажлууд хийх вэ? За өнгөрсөн жил бол бид нэг 16 газрын нэг хар цэг гэж яриад байдаг аюултай нэг осол ихээр үлддэг цэгүүд байна шүү дээ. Тэр замуудын 16 орчим газрыг бид нэр аюул гэдэг юмнаас нь гаргасан. Дээрээс нь нэмээд яатчгүй одоо бидний хүсэл зэрэгээс шалтгааллахгүй хөрөнгө мөнгө бүх юмтай холбоотой байна шүү дээ энэ замын. Одоо энэ хар цэг гэж аяагаад байгаа аюултай цэг гэж яриад байгаа энэ зүйлүүд чи өөрөө юу гэдэг бол замын огцсон мэргэлт, замын нөгөө эвдрэл, замын насжилт тийм ээ, замын үзэгдэл хязгаарлагдсан, тэмдэглэжүүлэхгүй байдал. Тэгээд нөгөө алсын замд одоо юу гэдгийг удаан хугацаагаар зогсох амрах газаргүй гэж маш олон төрлийн аюулууд байгаа шүү дээ. Тэгвэл өнгөрсөн жил бид нэр энэ аюулуудаас тодорхой хэмжээгээр ингэж арилгаж чадахгүй хэсгүүдээрээ бид нөгөө мэдээлэх тэмдгүүдийг анхааруулах самбаруудыг бас байрлуулж өгч тэн дээрээ нөгөө хэн шалгалтуудаа зохион байгуулж өгсөн байхгүй юу. Тэгээд дээрээс нь 17 ширхэг пост одоо тэр гараад байгаа газруудыг түшиглээд ингээ байгуулсан. Тэр 17 постонд бол цагдаагийн байгууллагын анхан шатны үйлчлэгийг авах боломжтой. Дээрээс нь имлэг онцгой аюулгүй гэдгийн хэрэгцээ шаардлагатай газруудыг суулгаад 24 цагаар ажилласан тийм ээ. Ийм ажлуудыг зохион байгуулж үзсэн шүү дээ. Одоо энэ жил болохоор бид нар юу гэхээр нөгөө иргэдийн маань за тэнд нөгөө пост нь байт юм байлээ, тэнд хурд хэмждэг юм байлээ, тэнд хэвтрүүлэхгүй, энэ зөрчихгүй гэдэг байдлыг налгуулах гэж аймагуудаас аймагуудын хооронд нөгөө хүчтгсэн одоо алба хаагчдаараа хөдөлгөөний тэргүүлийг ажиллуулах гэж. Одоо орон нутгийн замыг бид нар ингээд байнгын ийм хяналтын системд оруулах гэж байна л да. Зарим газрууд дээр бол одоо хяналтын камерууд тавьж өгсөн байгаа. Нөгөө хэр хугацаанд ямар хугацаанд ирж туулсан замын нөгөө хурдын хэмжээд гаргацдаг ийм хүчин чадалтай одоо зөрчил биелүүлэгч камеруудыг бас байрлуулсан байна. Тэгэхээр одоо манай орон нутгийн замд хөдөлгөөнд оролцож байгаа иргэд маань бол одоо юу гэдгийг цагдаагийн байгууллагын шалгалт энд байхгүй ч гэдэг юм уу тийм төсөөлөлтэй иргэд маш их байдаг. Тэгвэл одоо тэр цагдаагийн байгууллагын хяналт шалгалт чинь таны тэр замд таныг авраг хамгаалах гээд хаач байж магадгүй. Яг энэ ажлынхаа хүнээр бол бид нэр тэр дарна говийн чиглэлийн зам тий булганы чиглэлийн зам, өмнө говийн чиглэлийн замууд дээр бас бид нэр одоо юу гэдгийг ийм суурин
майхан сав байрлуулж байгаад одоо Монгол улсад олонний танил байдаг юм уу? Энэ олон нийтийн сайн санаатай группүүд эдгээр хүмүүсийг аваач тэнцээ байрлуулад тэр замаар нөгөө хөдөлгөөнд оролцоо явж байгаа буруу зүрүү тээвэрсэн сахилга соёлгүй явж байгаа зөвшлөгж байгаа солоос нэр одоо саатуулаад ингээд мэдлэгжүүлээд мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөөд нөгөө үйлдэгдэд байгаа асал хэрэгж төсөл байдлыг ингээд танилцуулаад ингээд явуулах юм арга хэмжээнд бид зохион байгуулна гэж тооцоолж байгаа. Би тэр хэлсэн шүү дээ өнгөрсөн онд бид нар 500 албаагчийг 186 цагт ингээд 24 цагаар 100 гаруй машинтайгаар ингээд ажиллуулсны үр дүнд нас орсон гэмт хэрэг 29.3%-аар тий гэмтсэн хүн 9.6%-аар ингээд тодорхой яг энэ аяныхаа өрөөнд ингээд буулгасан байна шүү дээ. Тэгвэл энэ жил одоо тэр хэмжээнээс доош очих гэж бид нар энэ үйл ажиллагаануудыг улам ингэж боловсронгуй болгох зохион байгуулад байгаа шүү дээ. Тийм учраас одоо манай хөдөлгөөнд оролцогч нар маань өөрсдөө одоо буруу муу бэлтгэгдсэн жолооч байж байгаад хөдөө явах гээд ингээд шийдэж байгаа бол одоо болох хэрэгтэй. Тийм ээ. Тэгж хайртай хүмүүсийн амнасаар тоглоом наадгаа хийгээд явах үед тэрнийхээ дараа бол зүгээр сурсныхаа дараа харин яваад ингээд явна гэсэн ийм л сэтгэл зүйтэй. Тэгээд мэдээж Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийн хамгийн их зөрчигдөд байгаа энэ орон нутгийн замд бүх одоо боломжоор тэр Монгол улсын замын хөдөлгөөний дүрмийг биелүүлж явах гэдэг дээр анхаарах энэ зайлшгүй шаардлагууд байна л да. Аянг зохион байгуулалттай холбогдуулаад та бүхэн судалгаа хийсэн үү? Орон нутгийн замд яг ямар одоо асуудлууд гарч байна. За тухайлах юм бол одоо та бүхний одоо бэлтгэсэн мэдээлэл дээрээс ингээд харж байхад орон нутгийн замд жолооч нарын 70-90% нь хурд хэтрүүлдэг гэсэн ийм дүгнэлт гарсан байх жишээ нь. Өөр одоо ноцтой ийм одоо баримтууд хэрэг гарсан. Одоо нөгөө Монгол улсын парк шинжилэлт байж байгаа нөгөө 63% нийлж байгаа буруулалтаа өрөлтөд хэрэгсэл гэр шийдвэрлэдэг гэдэг үйл ажиллагаа шүү дээ. Энэ маш өндөр хувийг эзэлж байна. Тэгээ нөгөө буруулалтаа өрөлтөд тээврийн хэрэгслэр нөгөө хүн тээвэрлэх журмыг зөрчиж байгаа. Нөгөө хүүхдүүдээ нөгөө хайртай хүмүүсээ дандаа буруу тээвэрлэдэг. Одоо сая өчтөргээл бид нар орон нутгийн зам руу гарч байгаа хүмүүст хяналт шалгалт зохион байгуулсан. Танай хэмлэлийнхтэй явсан. 47 тохиолдлыг бид нар зогсоогоо шалгах 47-уулаа хүүхдийг буруу тээвэрлсэн байна шүү. Тэгэл 47 хүүхдийн амийг бид нар одоо тэр хайртай хүмүүс ирсэлт оруулаад биш гэсэн үг. Тэгээд бид нэр ингээ хяналт тавиаж юу яхаар шаардлагаан тавихаар одоо бид нар тэг юм хаана ачих вэ? Хүүхдийн судлыг тавьчихаар бид нар нөгөө хөдөө орон нутгаар авч явах бараа материалаа хаана тавих вэ гэсэн ийм асуудлыг өөдөөс маань одоо хөргөл тавьдаг ч эцэгчүүд байна шүү дээ. Тэр 47 тохиолдол одоо 47-уулаад ингээл хүүхдийг эрсдлэрөө аваачаад тавьчихжээ л гэсэн. Тийм тэгэхээр ийм нөхцөл байдалтай байна. Бидний судалгаа бол энэ зам дээр явж байгаа бүх юм дээр дээрээс нь нэмээд гарсан зам дээр ослын иргэн статистик юм дээр бид нэр харьцуулсан судалгааны аргаар ингээ яваад энэ үйл ажиллагаануудаа явуулж байгаа. Дээрээс нь нэмээд орон нутгийн замд юу үлдэх чинь бүрэн бус тээврийн хэрэгслээ. Нөгөө 10 жилээс дээш насалтай тээврийн хэрэгслүүдийн чинь бүгд энэ найдвартай ажиллагаа нь алдагдсан тээврийн хэрэгслүүчүүд эдгээр тээврийн хэрэгслүүдээр нөгөө орон нутгийн замд хөдөлгөөний хурдыг хэтрүүлдэг гэсэн юм байна. Тийм учраас бид нар одоо энэ явуулын постн дээр тогтвол хурд хэмжиж байгаа. Энэ явуулын постнууд дээр тэр хүүхдээ буруу тээвэрлээд байгаа хүмүүс дээр тогтмол анхааруулах хэмжээлэг өгч баг цааш нь явуулахгүй гэдэг арга хэмжээ авч байгаа. Одоо хөдөө явахгүй та гэдэг. Одоо тэр арга хэмжээ бол эхэлсэн. Одоо эхний энэ сургалтанд хамрагдсан 300-аад эцэгчүүд одоо дахиж ийм хиймээгүй юм байна гэдэг ойлголтыг аваа гарсан гэж би одоо бодож байгаа. Ягаад гэвэл тэр эцэгчүүд эндээс хахтаа нүрхийн аюултай юм байна гэдэг. Өнөөдөр ч гэсэн одоо бид нар 15 цагаас бас ахаад нөгөө тийм хэмжээний туршлагаас эцэгчүүдийг тээврийн цагдаагийн халуун дээр суулуулж агаад энэ төрлийн мэдлэг мэдээллийг өгөөд сургалт сурчлагын ажлуудаа явуулна. Энэ ажлууд яг одоо орон нутгийн зам дээр гараад ирнэ л гэсэн үг. Тэгээд дээрээс нь нэмээд нөгөө орон нутгийн зам арх согтуул хундааны зүйл хэрэгсэлтэй хөдөлгөөнд оролцдог нөгөө айраг тийм ээ. Хүний анхаарал гэдэг маань тээврийн хэрэгсэл жолоодоо тавших хөдөлгөөн эхэлснээс хойш 75-аас 100 гэж төвлөрсөн байх шүү дээ. Анхаарал хуваарлтууд өөр юм руу сарниж явах юм боломжгүй байдаг. Ялангуяа орон нутгийн зам бид нар 80 км/цаг хүртэл явах хэрэгтэй байх. Манайхан би хэлсэн шүү дээ. Та хэлсэн шүү дээ. 70-аас 80% нэг хурд хэтрүүлээ явж байна гэдэг. Тэгээ явж байхад бол анхаарал хуваарлагдах өөр ямар ч боломж байхгүй шүү дээ одоо. Утсанд мессеж ирэх, арын нөгөө хамгаалтын судалгаа явж байгаа хүүхэд урдуур гүйж орж ирэх, тийм ээ? Урд хөр гүгээд гараад ирэх. Эзэнгүү Монгол улсын одоо нөгөө хариуцлагатай байдаг малууд чи бүгд л эзэнгүү л энэ зам дээр гүйж явж байгаа шүү дээ. Тэгээд нэг тугал адгнаа гүгээд гараад ирэхэд тэр хүн 100 км цагаар хүртэл явж байгаа ямар нэгэн хариу ярагц үзүүлэхэд бол юу хэцүү үз. Иймэрхүү байдлуудын судалгааны дээр бид нар үндэслэж энэ үйл ажиллагаануудаа явуулж байгаа. За дээрээс нэмээд мэдээж нөгөө хар цэг гэж аюултай ослогороод байгаа газрууд байна, тийм ээ. Замын нөгөө эргэлт тойруу байна, үзэгдэл хязгаарлагдсан хэсэг байна. Энэ болгон дээр бол бид нар одоо өнгөрсөн жилийн нас орсон гэмтсэн хүмүүсийн тоо баримт тэр хүмүүст одоо ямар л одоо энэ лөө нөлөөлчих юу боломжтой ямар л байл ажиллагаанууд тэр болгоныг одоо явуулахаар ингээд төлөвлөөд ингээд ажиллаж байна. Тэгээд манай иргэд маань энэ дээр бол биднээс хамтрах зайлшгүй шаардлагатай. Хамгийн одоо бас нэг юм нэмэлт хэлэх
Монгол улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын үндэсний зөвлөл гэж байгуулагдсан байна. Энэ маань Монгол улсын маань ерөнхий сайд удирдаг. Энэ зөвлөл байгуулагдаад энэ зөвлөл маань өөрөө аюулгуудыг үтс, аюулгүй тээврийн хэрэгсэл тийм ээ. Аюулгүй хурд, аюулгүй оролцогч гэсэн энэ номинацуудыг төвшүүлээд дээрээс нь нэмээ зам тээврийн ослыг 50%-аар энэ зам тээврийн нөгөө техник хэрэгслийг зам тээврийн ослоо 50%-аар буруулж техник хэрэгслийг 50%-аар өсгөнө гэсэн эхний ээлжинд 2023 хүртэл стратеги ингээд төлөвлөсөн байгаа. Энэ хүрээнд ч гэсэн одоо манай энэ одоо бяцхан зорчигч саяны тэр Орон нутгийн зам хөдөлгөөний соёл нэгдсэн урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүд маань явагдаж байгаа. За баярлалаа танд. За Орон нутгийн зам хөдөлгөөний соёл нэртэй урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээг Тээврийн цагдаагийн албанаас өнөөдрөөс эхлэн улс орон даяар өрнүүлж эхэлж байна. За амралт аюул зугаалгын удирдал эхэлсэн байгаа учраас иргэн таваас өөрсдийнхөө болоод гэр бүл хайртай дотны хүмүүсийнхээ эрүүл мэндийг сахин хамгаалж замын хөдөлгөөндөө соёлтой боловсон оролцохыг энэ ярилцлагаараа дамжуулан үзэгч түмэндээ бид бас уриалж байгаа юм а. Манай энэ удаагийн дугаарт Тээврийн цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга цагдаагийн хурандаа Бөхбат оролцлоо. Монголын мэдээ телевизийн онцлох зочны ярилцлагад анхаарлаа хандуулсан танд баярлалаа.